Эрхэм хүндэт тадагта ноёдоо, та бүхэн тулаанаа эхлүүлэхэд бэлэн үү? Let's go! За, энэ үчи оргил тулаан. Мөнгөн цожийн Нандин Эрдэн, Чог Жүн Жим Мөлт Жимийн тамирчин. За, Omni Capital компани тамирчин гэж одоо өнөөдрөөс дуудагдах болсон. Omni Capital компанитай бол одоо удаан хугацааны гэрээг байгуулсан. Одоо боксын шигшээгийн багийн шилдэг тамирчин. Холимогт Ланч, Муайтайн дэлхийн аварга, каратэн дэлхийн аварга гэх маш олон цолгон уншинтай одоо Нандин Эрдэнэ эх орондоо ирсэн, оргил тулааны хийж байна да. За, гар бол антуу шүү дээ. Эхэлж байна да. За, Таиландын тамирчин Ликит. Ликит Занавит PFL буюу Bangkok Fight Lab-ын тамирчин. За, эргэлтээ өшиглөлт хийж байгаад мөргөлж унж байна. За, Муайтай рекорд нь бол 29-9 гэсэн рекордтой юм байна. 29 удаа ялж 9 удаа л үүссэн юм байна. Тийм. Тэгээ бас чамгүй тамирчин л ирсэн байна да. За, Нандигийн хувьд бол одоо тэгээ гар бол тэгээд хүрүүл унагаадгаар одоо алдартай шүү дээ. Хүнд гартай тий. Тийм. За, баруун ар талаас. За, Таиланд тамирчид бол ерөнхийдөө удаан эхлэхээрээ танигдсан тамирчид байгаа. Саяны бол хойд гар хүчтэй яг үсрэлтэн дээр нэг таараа зогслоо. Саваад унж байна. За, Нандин бол одоо зодолж болдог бүх тулааны спортоор л зодолдоод үзсэн тий. Тэ. Одоо bare knuckle дутуу байх тий Нандин. Bare knuckle байхгүй тий. Бусдаар нь бол бүгдэнгээр нь одоо зодолдсон. Бусдаар нь одоо бүгднгээр Монгол улсын аварга. Солонгосын аварга байх бүгдэнгээр нь. Тий. Тэ. За, тэгээд одоо Аа ёо, саяны зүүн гар чи харагдсан юм уу да? Юу орчвоо? Яа. Саяны зүүн гар чи юу вэ? Ямар амар холбоч вэ? За, цохилт нь гарч амжсан болоо да. Битүү блоктой л яваад байна да Таиландын тамирчин. Дахиад нэг цохилт авч байна. За, ер нь мэдэрчлээ шүү дээ өөрийгөө. High kick. За, манай хүн чинь өшиглөлт харагддаг өшиглөлт яваад байна. Axe kick хийж шүү дээ. Оп, за энэ очцоо, энэ очцоо. За, энэ баг авахар болчлоо шүү дээ. За, энэ баг эхний раундн дээр дуусах нь яана. Тэр. Энэ дуусчлаа. Тулаанчгүй юм аа, зогсолтгүй урагшаа бас өвдгөө тавиад байна. Зогч байна. Нилээ хэдэн цохилт авчлаа шүү. Тэглээ. Тэгээ одоо энэ тулаан чинь 5 раунд шүү дээ. 3 минутаар 5 раунд аваргын бүсний тулаан. 5 раунд явна гэдэг хэцүү л харагдаж шүү. Тий. За, Нандин Эрдэнэ сүүлдээ өөр тоглоод эхэллээ. Хойшоо гараал. Ер нь бол мэдэрчлээ тий. Мэдэрчлээ. Сая тэр зүүн бол үнэхээр амар очлоо шүү. Гар буулгаал хөл дээр ажиллаал. За. Агаас адилхан зөрөөд гараа буулгаад. За, боломж шууд муугаа боломж дээр. Аа, За, axe kick яг сайн онсон. Онгойчихсон шүү. Араас нь гарын комбинацид тавьчих гэдсэнд авч байна. Лаапан цохиж байгаа юм шиг цохиж штэ. За, тулааны нэгдүгээр, за, ямар ч хийсэн. Хоёр удаа тоглолч уу? Тэглээ. Эхний раундыг тогтоогоод гарлаа ямар ч байсан. За, тулаан бол үнэхээр гоё болж байна. Нандин Эрдэнэтэй одоо Omni Capital компани маань одоо ингээд хамтран ажиллах урт хугацааны гэрээг байгуулсан байгаа. Тэгээ одоо Нандин Эрдэнэ маань бол цаашдынхаа уралдаан тэмцээн дээр бол одоо Omni Capital компани тамирчин гэж одоо дэмжлэгээр юм тий. Тий. Спонсортой явахаар байгаа. Тэгээ гоё юм тий. Монгол тамирчнаа дэмжиж сүүлд бол нөгөө Нандин Эрдэнийн подкастыг үзчихээс ерөөсөө Монголоос спонсор авч тэр үзээгүй гэж хэлж шүү дээ тий. За, энэ хүн цохилт орсон доо. За, одоо тулааны 2 дугаар үе эхлэхэд бэлэн болж байна. За, Нандин Эрдэнэ нутаг дээр гараа өргүүлж Nomadic Fighting Championship-ийн анхны бүсийг өргөхгүй. Үгүй юу гэдэг одоо. Тий. За, дотроглаа. Супермен punch. Баруун хажуу. Ерөнхийдөө тоглолтоо ойлгочлоо. За, саяны баруун очсон. Энэ зүүн. Баруун онсон ш. За, энэ Таиландын тамирч бас цохилт аваад байгаа нэ сөрөөд яваад байна шүү. За, зугтаж болохгүй л. Зугтвал тэгэл бүр л илүү л ах юм чи одоо очсон дээр. За, удааширч тий. Удааширсан байна. Одоо унтуулж байгаад нэг яарахгүй тий бас. Нэг яарахгүй. Унтуулж мартуулж байгаа л. Харж байгаа л. Аа. Олимпийн бокстон ондоолтоо. Йоо, гараа буулгаж байгаа зүгээр нугалахгүй авч штэ. За, гараа ардаа аваад өрөөгөө тавьж үзэж чинь. За, Таиланд тамирчин дахиад унаад шүү. За, саяны зүүн жаб ямар айхтар очив ёо. Жогоо өөртөө итгэлгүй болчихлоо энэ Таиланд тамирчин. Тэглээ, тэгээд цохилтууд тэгээд сая шүршээ ажиллаа л та. Тэглээ. За, супермен удаашрсан. Саяны өвдөг бараг буцаа босгоод ирлээ шүү дээ. Calf kick хийж үзэж байна. Одоо гидс рүү хэсэг тоглох юм болов уу? За, тэгэхээр тийм. Одоо хэсэг буулгаж байгаа, тэгээд дээгүүр явах хаад. Гэдсэн дээр ажиллаж гарын буулгаж байгаа дээгүүр явах юм да тий. Тийм ээ. Авах юм аа, даах юм аа Таиландын тамирчин. За, тэр зүүн очсон. Баруун дахиад очлоо. За, бас тэр жоохон зөөлөн цохиод биш. За, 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 за. Шүүгч болооса. За, ингээд Монгол ланч Мөнгөн цожийн Нандин Эрдэнэ маань анхны NFC-гийн бүсийг гардаж авах нь Omni Capital компани хамт олонд баяр хүргэе. Тэгээд яг бас тамирчин хүнийг яг эд байгаа цаг хугацаан дээр нь гэж дэмжиж байгаад нь маш их баярлалаа. Тэгээ маа Нандин бол одоо Солонгост бол үнэхээр ингээд ажлаа хийгээд бэлтгэлээ хийгээд тэ яг Монгол улсын Монгол тулаанчдын нэр хүндийг бол асар өндөрт авч явдаг. Юм гайхалтай тулаанч байгаа. Тэгээд бүх зүйлийг одоо тэгэл нэг дор авч явж штэ. Тэгээд ийм хүчтэй дуудлагыг бас ингэж хүлээж авч ирсэн бас энэ Таиландын тамирчин Ликеттэй бас баяр хүргэх хэрэгтэй байх тий. Нандитай угаасаа Азид тулалдахыг хүсэх тамирчин одоо цөөхөн биз дээ. Цөөхөн штэ. Би бол тэгж боддог штэ. Тэгээд бүгд л таньж байгаа. Тий, энэ хүнтэй тулалдах хэцүү гэдгийг бүгд мэдж байгаа. Ялангуяа босоо тулаанаар бүр хэцүү штэ. Тий. За, одоо харвна өстэй. Харвдаг өстэй. Сая харвах гэж. Харвах гэж гарын барьсан уу? шүү. За аа оо дахиад. За, одоо харъя харъя. За, одоо харъя. Өө одоо харъя л та. Аа за за. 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 Өө за. Харвчлаа. Нааш нэг харавчаач. За, тэгээ баяр хүргэе. За, Нандин Эрдэнэдээ баяр хүргэе. Үнэхээр тэгээд энэ хүнийг бас Монгол тулалдахыг харах юмсан гэж бас бодоод л байсан тий. Хамгийн сүүлд Отгонбаатар Нандин Эрдэнэ гэж нэг айхтар тулаан болсон бүхийн өргөнд 19 онд. Тий. Тэрнээс хойш одоо Нандин бол Монгол тулалдаагүй байсан байх тий. Тэр бол бас аймар тулаан болсон шүү. Аа, аймар тулаан болсон. За, Монголд ямар ч гэсэн MFC, NFC гэдэг хоёр бүстэй боллоо тий Нандин. Тэглээ. За, саяны тоглолт бол та нар намайг мэдж байгаа байх тий. Их тайван тоглодог. Тэгээд өрсөлдөгч тамирчин маань өдөрт нэгээс хоёр удаа мутай боксоор байнга мэргэжлийн мутай тоглолт хийдэг гээд дээрэс нь эх орондоо ирсэн маш хариуцлагатай тэнэг хүн шиг сая дайрлаа. Та бүхнийхээ ууханд сая 2 3 удаа гэснээ цохиуллаа. Гэсэн чи яллаа. Та бүгдийг ирсэнд баярлалаа. Дээрэс нь та бүгд дээрэс нь бас намайг дэмжиж ажиллаж байгаа мөн спорт цаашдын тулааны тамирчдаа бас дэмжиж ажиллаарай гэж Omni Capital компанид баярлалаа. Бүгд хаалгаашаа. Вау, баяр хүргэе. За, ингээд яг одоо NFC-гийн бүсийг гардуулна уу хэмээн нэгэн хүндтэй эрхмийг урих гэж байна. Энэ хүн бол мэргэжлийн боксын WBA холбооны хоёр жинд анхны бөгөөд цорын ганц Монгол улсаас дэлхийн аварга болж байсан Монгол улсын гавьяат тамирчин Дугарбаатарын Лхагва ахыгаа урьж байна. Нандадаа баяр хүргэе. Үнэхээр гайхамшигтай орой байлаа. Нэг зүгээр сонин юм хэлчих үү. Ахиад нэг тулаан байх юм. Тэгээд та бүхэн маань мэдээж үзээд суугаад үзэж болно. Нөгөө бяцхан эрүүл мэндийн шалтгаанаар хамгийн сүүлд нь тавихгүй бол болохгүй байсан. Ингээд дараагийн хоёр тулаанчаа зарлацгаая. Ladies and gentlemen, thank you for staying here. And we are ready to start the last bout of tonight. And we are welcoming in the MMA билүү? MMA тий? In the 3 rounds of 5 minutes MMA, welcoming blue corner Isomidinov Husenjon.